Улаанбаатарт 20 цаг боллоо. Үзэгч та бүхэн сайхан амарч байна уу? Цагийн мэдээллийн ээлжид дугаарыг танилцуулахад бэлэн боллоо. Мэдээний товчийг эхлээд танилцуулъя. За гүнтийн давааны замд автобус тусалдаж 7 хүн нас барлаа. Цаг агаарын нөхцөл байдлаас шалтгаалаад зам даваа хаагдаж халтаргаа гулгаа үүсч болзошгүй байна. Монгол улс мөнгө угаах терроризмыг санхүүжүүлэхийн эсрэг байгууллагын саарал жагсаалтад орлоо. Цагийн насны залуучуудын эрүүл мэндийн үзүүлэлт сайжирчээ. Америкийн нэгдсэн улс Европын холбооны 7.5 тэрбум долларын бараанд нэмэлт татвар тогтоолоо. Эдгээр болон бусад мэдээллийг бид өнөөдөр дэлгэрүүлэн үзүүлэх болно. За өнөөдөр 12 цагийн орчимд Улаанбаатар хотын ойролцоох гүнтийн давааны замд том оврын автобус замаас гарч 7 хүн нас барсан ноцтой осол гарсан байна. Тус автобусанд дотоодын хэргийн их сургуулийн ажилтнууд зорчиж явжээ. Осолцсон автобусанд явсан хүмүүсээс 6 газар дээр нас барсан байна. За ослын газарт нийслэлийн онцгой байдлын газрын аврах ангийн 8 хүний бүрэлдэхүүнтэй баг ажиллаж автобусанд гатсан 3 хүнийг татан гаргажээ. Нийтдээ 15 хүнийг яаралтай түргэн тусамжаар гэмтэл согос судлалын үндэсний төвд хүргэснээс 1 хүн гэмтлээд алгүй нас барсан байна. Одоогоор ослын газарт цагдаагийн алба хаагчид ослын шалтгааныг тогтоохоор ажиллаж байгаа юм байна. Цаг агаарын байгууллагаас ирж байгаа мэдээллээр өнөөдөр буюу 19-нд Төв болон Зүүн аймагуудын нутгаараа, Говийн аймагуудын нутгийн хойд хэсгээр 20-д Зүүн аймагуудын нутгаар нойтон цас орж салхи түр хугацаанд секундэд 18-аас 24 м/сек хүртэл ширүүсч шорон болон цасан шуурга шуурна. Иймд зам даваа гүвээ хаагдаж халтаргаа гулгаа үүсч болзошгүйг онцгойлон анхааруулж байна. За мөн цаг агаарын мэдээллийг цаг тухай бүртэн сонсож мэргэжлийн байгууллагаас өгч байгаа сэрэмжлүүлэг анхааруулгыг дагах тээврийн хэрэгслийн жолооч нар хол замд гарахдаа тээврийн хэрэгслийн найдвартай байдлыг хангаж бензин шатхууны нөөцтэй дулаан хувцастай зорчих, иргэд малчид болзошгүй эрсдлээс урьдчилан сэргийлж салхи шуурганд төөрөх, малтайгаа уруудах эрсдлээс урьдчилан сэргийлж малаа ойрын бэлчээрт хариулах, бага насны хүүхдийг малд явуулахгүй байхыг онцгой байдлын ерөнхий газраас анхааруулж байна. Дараагийн мэдээлэл. Залуу улсын санхүүгийн гэмт хэрэгтээ тэмцэх байгууллага буюу ФАТФ ээлжид хурлаасаа Монгол улсыг хяналтанд байх орнуудын саарл жагсаалтанд оруулсан шийдвэрийг гаргасан байна. За манай улстай зэрэгцээд Бахам, Ботсван, Камбож, Зимбабwe зэрэг 12 улс саарл жагсаалтанд орсон бол Этиоп, Шри-Ланк, Түнис улсууд жагсаалтаас гарсан байна. Саарл жагсаалтанд оруулснаар Монгол улсад дараах 4 шаардлагыг биелүүлэх үүрэг хүлээл гэж байгаа юм. Үүнд нэгдүгээр хяналтын байгууллагууд санхүүгийн институтыг зохиох ёсоор нь шалгах, хяналт тавих, зохицуулдаг байх. Хоёрдугаарт мөнгө угаах холбоотой хэрэг, үйлдэлүүдийг мөрдөн шалгаж гэмт хэрэгтнүүдэд үр дүнтэй хийсэн хэрэгтэн дүүцэхүйц давтан үйлдэхгүй болох шийтгэл ногдуулах. 3-дугаарт гэмт хэргийн орлого хэрэгслийг хурааж авах. 4-дүгээрт нийтээр устгах зэвсгийг түгээхтэй холбогдуулан хувь хүмүүс хуулийн этгээдэд мөнгө хөрөнгө босгох, шилжүүлэх, хэрэглэхээс сэргийлэх гэсэн заалтууд орж байна. Дээрх 4 зүйл бүхий заалтуудыг шууд хэрэгжүүлэх шаардлагатай байгааг Монгол улсад үүрэг болгоод байгаа юм а. За манай улс 2012 оны 2-р сард анх саарл жагсаалтанд орж байсан. Тухайн үедээ зөвлөмжөд нийцүүлэн шаардлагатай арга хэмжээг авсны үр дүнд 2014 онд дээрх жагсаалтаас гарч байсан юм. Саарл жагсаалтанд орсноор тухайн улстай хийх мөнгөн гүйлгээнд тавигдах хяналт шалгалт нэмэгдэж, гүйлгээний өртөг зардал үүсгэж сөрөг талтай байдгийг хэлж байгаа юм а. За яг энэ сэдвээр манай сэтгүүлч Батбаяр зочинтой ярилцлаа. Энэ ярилцлагыг үзүүлье. Хөтөлбөр зочны ярилцлагаар үргэлжилж байна. Бид эдийн засагч жаргал сайхантай уулзаад байна. Тэгэхээр Монгол улс бол одоо мөнгө угаах терроризмыг санхүүжүүлэхийн эсрэг олон улсын байгууллагын саарл жагсаалтанд ингээ 2 дахь удаага орчлоо. Ер нь энэ удаагийнх дээр бол бас 40 зөвлөмжнөөс 35-ыг нь ерөнхийдөө ямар нэгэн байдлаар нийцүүлчихсэн. Тийм учраас орохгүй байх болов уу гэсэн ийм албаны хүмүүсийн байр суурь байсан. Гэтэл шийдвэр одоо эсрэгээр гарчихлаа. Үүний учир шалтгааныг та ер нь юу гэж харж байгаа вэ? Тэр 40 зөвлөл гэж ярьж байна тий. Тэр 40 өгсөн зөвлөлөөс тэр 35 нь биелэгдсэн гэж байгаа. Гэтэл үр дүнгийн хэмжээдэг 11 үзүүлэлт байдаг. Тэгээ зөвлөмжийг одоо хийх ёстой хийсэн. Тэгээ үр дүн нь юу вэ? 11 үзүүлэлтээс 4 нь хангалтгүй байсан. Энийг сая 9 сарын дундуур Бангкокод болсон тэр бүсийнх нь уулзалтаас ярьсан. Түүнээс хойш сарын хугацаанд бол 2-ыг бараг биелүүлсэн. Тэр нь болохоор хойд Солонгосын ажилчдыг ажилуулж байна гэсэн. Тэнгүүгээр дамжуулж энэ терроризмыг санхүүжүүлж байна гэж. Тэгээ тэрийг бол шийдсэн. За 2 үндсэн үр дүн гараагүй байгаа. Заал тэрнээсээ болоод бид нар энэ жагсаалтанд сая Парист орж байгаа юм. Ер нь бол гол санаа нь ердөөсөө л энэ. Мөнгө угаасан хэрэгт холбогдсон хүмүүсийг шийдэхгүй байна. Шийдэж чадахгүй байна гэж. Тэгэхээр энэс өмнөх тэр бас 9 сард Бангкокд болсон хэрэгүүдээр болохоор
Танайх бол ингээд олон хэрэг мөрдөгдөдөг. Олон өндөр албан тушаалын хүмүүсээ барьж исэн, баривчилж исэн. Хоёрч ерөнхий сайд байсан хүмүүс, Цагийн сайд, төрийн өмчтэй компани удирдлагуудаа баривчилсан. Тэгээд ямарваа нэгэн шийтгэл хүлээгээгүй. Энэ нөгөө энэ ажилдаг энэ шудраг засаглалаа тогтоодог механизм чи ажиллахгүй, холбогдох байгууллагууд нь хамтарч ажиллаж чадахгүй байна гэсэн. Яг энэ үзүүл дээрээ бас сая Парист очоод явж байгаа. 2015 онд манай улс бас эдийн засгийн ил тод байдлын тухай хууль гэж баталсан. Үүгээрээ бол одоо эдийн засгт далд байгаа мөнгө хөрөнгүүдийг ил болгоё, хууль ёсны болгоё гэдэг ийм үзэл санаагаар бодлого хэрэгжүүлсэн л дээ. Тэгээд ер нь далд байсан 35 их найд гэдэг баха ийм их хэмжээний хөрөнгө ил болсон гэж ярьж байсан л да. Тэгэхээр энэ нь бас одоо нэг талаараа хууль бусаар хөрөнгөчгийг хүлээн зөвшөөрсөн явдал гэж харагдаж байна. Үүнээс болоод бас энэ шийдвэрт бас хүчтэй нөлөөлсөн гэж зарим хүмүүс байр суурь илэрхийлжсэн. Та энэ дээр ямар бодолтой байна? За 2015 оны 8 дугаар сараас 2016 оны 3 дугаар сарын дуустал хугацаанд хэрвээ өмч хөрөнгөө урд өмнө мэдэгдээгүй өмч хөрөнгөө мэдэгдэх юм бол татвараа төлөөд их усүрийг асуухгүй гэсэн ийм ил тод байдлын тухай гэгч хууль гарсан. Энийний дагуу Монгол улсын эдийн засгаас 1 жилийн эдийн засгаас нь том буюу 34 их найд төгрөгийн хөрөнгө бүртгэгдсэн. Түүний дотор бэлэн мөнгө, үндсэн хөрөнгө. Олон улсын валютын сангийн банкны чинь хөрөнгө хаанаас бий болоод байна? Энэ бий болгосон үндсэн хөрөнгө сая өөрийн хөрөнгө нэмэгдүүлэхийг шаардсан. Өөрийн хөрөнгө нэмэгдүүлсэн. Тэгээд нийт бол 500-аас 700 тэрбум төгрөг нэмэгдүүлсэн. Тэгээд энэ мөнгөний их усүрийг бас судлаад тэгээд энэ их усүрийг хүлээн зөвшөөрөхгүй гэсэн тодорхой банкуд дээр ийм шийдвэр гарсан байгаа. Энийг Монгол банкуд албан ёсоор зарлах байх. Тэгэхээр тэр ямар үед тийм гардаг вэ гэхээр тэр нөгөө өөрийн хөрөнгө өсгсөн мөнгө нь хууль бус их усүртэй байна гэж үзснээс. Тэгэхээр энийг тэр өршөөлийн хуультай логикийн хувьд холбож үзэж байгаа. Тэр өршөөлийн хуулиа ханаас нь гэдгийгээ дурдаагүй мөнгө гарч ирээд банкнд орж ирсэн. Банк бусад компаниудаас зарчмын ялгаатай нь банкнд байгаа бүх хөрөнгийн 11% нь л тэр эзэдийн хөрөнгө байдаг. Тэгэхээр тэр эзэдийн хөрөнгө маш цэвэрхэн хөрөнгө байхгүй бол нөгөө чинь сул гэсэн үг шүү дээ. Хаанаас мэдэгдэхгүй мөнгө орж ирнэ гэдэг чинь хаашаа мэдэгдэхгүй гарна гэсэн үг байхгүй. Тэгэхээр энэ бол улс орны эдийн засгийн амин судас артерийн судсан дээр ийм буруу бактеритай мөнгө явуучих юм бол бүх системээ эвдчихэж байгаа юм л да. Тэгэхээр энэ тодорхой нэр бүхий тодорхой банкуд байгаа тэрийг Монгол банк зарлах байх гэж бодож байна. Одоо тэгэхээр саарл жагсаалтанд бол нэгэнд орчихлоо тий. Тэгээд ер нь бол ингээд хууль гаргах нэг өөр энэнийг хэрэгжүүлэх ёстой гэдэг байдлаар л энэ байгууллага ер нь шахалт үзүүлж штэ. Тэгэхээр одоо Монгол улсын засгийн газар ер нь одоо холбогдох байгууллагууд одоо нэн төрөнд одоо ямар ажил хийж иж энэ хар жагсаалт руу орохгүйгээр саарл жагсаалтаас мултрах боломжтой гэж таарч байгаа. Одоо нэг жилийн зайтай гэсэн. Хойд 9 сар дахиад банктаа хуралдахад бид нэг тодорхой үр дүн гаргасан байх ёстой. Энэ юу хийгдсэн байх ёстой вэ гэж. Нэгдүгээр банк бус байгууллагын энэ үнэт металлыг зарж байгаа, үнэт чулуу зараад байгаа, энэ хулгайгаар нууцаар хил давуулж байгаа энэ бүхнийг зогсоох хэрэгтэй. Энэ дасар том далд эдийн засаг явагдаж байгаа гэсэн. Хоёрдугаар банкны хувьд бол өөрийн хөрөнгөө маш шаардлагатай нэмэгдүүлэх хэрэгтэй. Тэр түрүүний нэмэгдүүлсэн юм нь болохоор хууль бус байна гэж үзэж шít. Тэгэхээр тэр олон улсын хараат бус мэрэгжилтний хүмүүс ирээд үзэж байгаа болохоор тэр тодлоо ярихгүй шүү. Тэгэхээр энэ жагсаалтанд байгаад энэ өөрийнхөө хөрөнгийг шинээр нэмэгдүүлэх шаардлагатай арилжааны банкуудыг маш хурдан нэмэхийг шаардах хэрэгтэй. Тэгээ чадахгүй бол ялангуяа системийн банк гэж байдаг. Энэ том банкуд хэрвээ 5%-аас дээш нийт активын хэмжээг эзэлдэг бол том банкуд одоо шаардлагатай тэднийг эрүүлжүүлэх арга хэмжээ авахгүй бол тэр системийн хэмжээний банкыг дампууруулж болохгүй. Сүүлд нь бус дорнод ч тэгдэг. Тэрийг одоо өөрийнх нь хөрөнгөд орж өөр эзэнтэй болгоод голдуу төр ордог засгийн газар. Тэгээд дараа нь тэднийх нь активыг янзад цэвэрлэж авах ийм асар том банкны реформын шин чанартай үйл ажиллагаа явуулах хэрэгтэй гэж байгаа нэгдүгээр. За хоёрдугаар Монгол улсын авилгалтай тэмцэх газар хэдэн 100-аар нь
прокурорд энийг шүүгч шилжүүлээч гэж хэрэг өгж байсан. Тэрийг ердөөсөө биелүүлэхгүй байсан. Дөнгөж 10-1 нь бараг 20-1 нь шүүх рүү явдаг. Тэгээд прокурор гэдэг газар тэгээд яагаад цаашаа шүүх явахгүй байгаагаа өдий болтол тайлбарлаж ирээгүй. Ийм хариуцлагагүй, хамааралтай ийм прокурорын систем байгаа учраас энэ нийтийн хөрөнгийг завшиж байгаа. Мөнгө нь хаанаас гарч ирсэн нь үл мэдэх баяжиж байгаа. Энэ системийг цэвэрлэхгүйгээр эдийн засаг цэвэршихгүй. Харамсалтай нь төгрөгийн долларын ханшинд өөрчлөлт орно. Тэгээд төлбөрийн бүгдээрээ нийлээд хитгэн хүн хулгайлждаг. Тэгээд хинч хариуцлага хүлээдэггүй. Тэрний бүх ял төлбөрийг Монголын ард түмэн бүгдээрээ хөгшин залуугүй бүгдээрээ идэх талхнаасаа төлж байгаа л гэсэн. За баярлалаа танд. Олон улсын мөнгө угаах терроризмыг санхүүжүүлэхийн эсрэг байгууллагын саарал жагсаалтад Монгол улс орсон тухай асуудлаар эдийн засагч Жаргал сайхантай ярилцлаа. Монгол улсын эдийн засаг эрчим хүчний өртөг дэлхийн жишгээс хамгийн доогуур байгаа тухай өчигдөр бид сэдв үндсэн. Тэгвэл өнөөдөр айл өрхийн эрчим хүчний хэрэглээний үнийг өргөн хэрэглээний бараа бүтээгдэхүүний үнэтэй харьцууллаа. Айл өрхүүд бодит өртгөөс 25% орчим хувиар хямд үнээр цахилгаан эрчим хүч хэрэглэж байна. Энгийн тоолууртай орон сууцны айлын эрчим хүчний өдөр тутмын хэрэглээ цахилгаан зуух, зурагт, хөргөгч, ус цэвэршүүлэгч, угаалгын машин. Сарын дундаж хэрэглээ нь 180 кВт цаг гардаг. Ингээд тооцохоор сарын хэрэглээний төлбөр нь 24 мянган төгрөг болж байна. 24 мянган төгрөгийг нэг сард хуваахад нэг өдөрт эрчим хүчний хэрэглээнд дунджаар 800 төгрөг зарцуулдаг. Тэгвэл 800 төгрөгөөр бид юу худалдаа авч болох вэ? Үнэн дээр нэг ширхэг талх авахд ч 800 төгрөг хүрэлцэхгүй. 1 литр сүүний үн гихтэл 1200 төгрөг байна. Өрхийн төсвөл хэр зэрэг ачаал өгч яана гэж талаас нэг айхтаа судалж үзээгүй. Ер нь бол хайрцангуугаар гайгүй гэж боддог шүү дээ. Ер нь хайрцан гайгүй байх ч гэдэг. Манайч нэг хэрэглээ жоохон тийм өндөр биш болоод ийдсэн юм болов. Тэгтээ бол битээч нь хоёулаа нэг юуны улсууд болохоор зэрэг тэтгэврийн хүмүүс болохоор зэрэг бас гэрээ байна. Тэгвэл хоёр тарифт тоолууртай гэр хорооллын айлын эрчим хүчний өдөр тутмын хэрэглээ цахилгаан зуух, зурагт, хөргөгч, угаалгын машин дээр цахилгаан халаагуур нэмэгдэж байна. Ингээд тооцохоор сарын дундаж хэрэглээ нь 500-аас 600 кВт цаг. Сарын хэрэглээний төлбөр нь 60 мянган төгрөг. 60 мянган төгрөгийг нэг сард хуваахад нэг өдөрт эрчим хүчний зардалд 2 мянган төгрөг зарцуулдаг гэсэн үг. Энэ бол өвлийн улиралд өдөртөө халаагуур залгаж өртөг нэмэгдсэн үеийн тооцоол гэдгийг мөн санах хэрэгтэй. Харин бид 2 мянган төгрөгөөр өргөн хэрэглээний ямар бараа бүтээгдэхүүн авч болох вэ? Тухайлбал нэг ширхэг талх худалдаа авч болно. Эсвэл 2 кг төмөс авч болно. Тэгвэл нэг өрх өдрийн 2 мянган төгрөгөөр гэрээ халааж, хоол цайгаа хийж, хувцсаа эндүүдэж юмаа угааж байна. Өвөл бол хаяа орой 9 цагаас өглөө 6 хүртэл тийм хаяа залхахаар завсар нүүрснээс залхахаар яг 700 киловатт нь хөнгөлчөөр айгүй гайгүй үлдсэн мөнгө нэг шөнийн киловаттар 12 мянган цаас төлөө хэрэглээтэй нэлээд нэг 50-60 мянган цаас л төлчихдэг. Эрчим хүчний үн тариф зах зээлийн дагуу биш зохицуултаар явдаг учраас та бидний өрхийн орлого зарлагт төдийлөн дараа болохгүй байна. Гэтэл бодит байдал дээр хэрэглэгчийн цахилгааны тариф үндсэн өртөгтөө хүрдэггүй. Дээрээс нь маш олон төрлийн хөнгөлөлт үзүүлдэг. Агаарын бохирдлыг бууруулах ажлын хүрээнд сүүлийн жилүүдэд гэр хорооллын иргэдийн шөнийн цагт хэрэглэсэн цахилгаан эрчим хүчний үнийг 50-аас 100% хөнгөлж байна. Энэ хөнгөлөлтөд улсын төсвөөс жилд 20 орчим тэрбум төгрөг зарцуулдаг. Өнгөрсөн онд гэхэд улсын хэмжээнд нийт 650 гаруй мянган айл өрхөд 62 тэрбум төгрөгийн цахилгааны үнийг хөнгөлөлт, нэг өрхөд сард дунджаар 9500 төгрөгийн хөнгөлөлт үзүүлсэн байна. За өвлийн хэрэглээ бол ерөнхийдөө гэр хороолд бол бага зэрэг өсдөг. За энэ нь бол нөгөө халаалтай үйлрэлтэй холбоотойгоор цахилгаан тээнээр халж байгаатай холбоотойгоор бас дундаж хэрэглээ өсөд байгаа. Нодингийн мөн үеийн одоо байдлаар бол нэг хэрэглээний гэр хорооллын дундаж хэрэглээ бол нэг 600 орчим болсон. За энэ жил мөн одоо манайх цахилгаан эрчим хүчний хөнгөлөлт үзүүлэх юм бол бас тэр орчим хэрэглээний бол өсөлт бол гарах байх гэсэн юм одоогийн байдлаар судалгаатай байгаа. Үн хямд байна гэдэг хязгааргүй хэрэглэн гэсэн үг биш ээ. Тиймээс өрхийн амжиргаанд дараа болохооргүй зардал гаргаж гэрэл цахилгаантай халуун хоолтой байгаа гэдгээ ямагт санаж эрчим хүчээ хэмнэж сурах нь заавал хийх ёстой дадал юм а.
Дараагийн сурвалжлага мөн эрчим хүчний салбартай холбоотой Улаанбаатар мандлагын 330 кВт-ийн цахилгаан дамжуулах агаарын шугам дэд станцууд ашиглалтанд орлоо. Ингэснээр манай улсын импортын эрчим хүчний хэрэглээ 50 орчим хувиар буурах боломжтой болж байгаа юм байна. Дундгой аймагт манай улсын хамгийн өндөр хүчин чадал бүхий 330 кВт-ийн 250 км урт цахилгаан дамжуулах агаарын шугам дэд станцууд ашиглалтанд орлоо. Одоо өмнөд ус, оюун толгой, цагаан сувраг, таван толгой болон бусад уурхайн орд газруудыг дотоодын эрчим хүчээр хангах боломжтой болж байна. 20% бол одоо бид нэр гаднаас импортлж байгаа. За энэ станц одоо ингээд дэд станц шугам ашиглалтанд орсноор 10% хүртэл бууруулах боломж бүрднэ гэж ингэж үзэж байгаа. Валютын гадагш байгаа урсгалыг зогсооход бол чухал үүрэг гүйцэтгэсэн юм шугам гэж ингэж хэлэх. Өмнөд усын цахилгаан эрчим хүчний хэрэглээ жил бүр 20-30 мегаваттаар нэмэгддэг. Харин одоо жилд 120-140 сая долларын цахилгаан эрчим хүчний борлуулалт хийх агаарын шугам дэд станцууд ажиллаж эхэллээ. Дотоодын эрчим хүчний үйлдвэрлэл ингэж нэмэгдснээр импортын эрчим хүчинд зарцуулдаг төлбөр 50% буурах боломжтой юм байна. Одоогийн эрчим хүчний үн тарифаар 0.9 центээр дамжуулалтын хөлсийг тооцох юм бол нэг 25 жилд одоо үндсэндээ энэ хөрөнгө нөхөн. За тэгэхээр энэ байгууламж насжилт маань 70-аас 80 жил гэж тооцвол бид ирэх одоо 45-аас 50 жилд бол энэ тооцоогоор одоогийн эрчим хүчний үн тарифаар бол бид жилдээ нэг 150 сая энийг одоо 50 жилээр үржүүлэхэд нэлээд том тоо гарна. За эдийн засгийн өндөр үр ашигтай Улаанбаатар мандлагын цахилгаан дамжуулах агаарын шугам дэд станцууд барих төслийн санхүүжилтийн 95%-ийг Экзим банк, 5%-ийг Монголын тал гаргахаар тохиролцжээ. Хоёр улсын талаас харилцан тохиролцож аль болох санхүүгийн дарамт үүсэхгүй нөхцлөөр зээлийн төлөлт хийх асуудлыг шийдвэрлэнэ гэсэн байр суурьтай байна. Төслийн гүйцэтгэгчээр салбартаа хүлээн зөвшөөрөгдсөн TPA компани ажилласан. Бүтээн байгуулалт өндөр чанартай болсон гэдэгт итгэлтэй байна. Энэхүү занглаа дэд станцууд орчин үеийн тоног төхөөрөмж шийдлүүдтэй учраас бүсийн эрчим хүчний найдвартай ашиглалтыг зөв механизмыг хангахад чухал үүрэгтэй гэдгийг онцолж байсан. Оны 2 дугаар ээлжийн цэрэг татлага энэ сарын 18-наас 20-ны өдрүүдэд болж үргэлжлэлээ. За дүүргийн цэрэг татлагын төвчөөний байранд хугацаа цэргийн албан татагдах залууст эрүүл мэндийн үзлэг шинжилгээг зохион байгуулах ажлууд үргэлжилсээр байна. Цэргийн албанд өөрийн сайн дураар болон эрүүл мэндийн хувьд тэнцвэл шууд явна гэсэн зорилготой залуус эмчийн үзлэгээр инхүү орж байна. За тэдний дунд өмнөх цэрэг татлагын үеэр эрүүл мэндийн хувьд эмчүүлэх шаардлагатай гэсэн залуус эмчийн зөвлөсний дагуу биеэ эмчлүүлж ирснээр цэргийн жинхэнэ албанд тэнцэж байна. Цонгийн хайрхан дүүргийн хэмжээнд одоо 3000 орчим цэргийн насны залуучуудыг эрүүл мэндийн үзлэг шинжилгээтэй хамруулад явж байна. Хуучин гэмтлийн үлдэц, мэс заслын үлдэц, тэгээд харааны шалтгаанаар бас чихамар хоолойн шалтгаанаар бол цэргүүд хасагдах нь арай илүүтэй байна. Энэ жилийн одоо цэрэг татлагын бас нэг онцлог зүйл нь бол цэрэг татгсан залуучууд маань бас эх орны бүтээн байгуулалтын ажилд оролцсон. За энийг бас залуучуудаас их асууж байна. Энэ тал дээр бас илүү одоо хаана ажлууд яах вэ гэсэн мэдээлэл авах сонирхолтой ажиллах. Энэ тал дээр бол ажиллах алба хаах сонирхол бол байх шиг байна. За цэргийн албанд тэнцсэн эдгээр залуус эх орныхон хаа нэгтээ эр цэргийн албыг нэр төртөө хаагаад ирнэ гэсэн хүсэл эрмэлзэлтэйгээр бусад цэргүүдээ үзлэгээр орж дуусгахыг хүлээн сууж байна. Олон эрчүүдтэй тэгээд үр зэрэг заалахтай сайхан мөн сайхан байна. Өвчнөр тэнцэхгүйсэн. Тэгээд энэ жилийн тэгээд 32 доор хөвөлөгдсөн. Сая яг эргэл дээр ирэхэд ээж маань надаар бахархаад нэг баг өөлөн гашгаад тэгээ явсан. Тэгээ болохоор тэгээд ээж болон эмээ эднэрийн тэгээд сэтгэл үндэслэн ингээд одоо гутаахгүй тулд ингээд зэрэгтчихэд эр хүн шиг эр хүн болоод тэгээд маш олон амжилтыг гаргах болно. Надад зүгээр улс тал ер нь тусалж ийн гэсэн утгаар явж штэ. Тэгээ бас өөрөө нэг улсын хүү
дуудаж байна. Байна. Цэрэг татлаг маргааш үргэлжлэнэ. За нийслэлийн цэрэг татлагын төвчнөөс цэргийн зарлан дуудах мэдээллийг хугацаа цэргийн албанд татагдах эрчүүдэд бүрэн хүргүүлж ажилласан талаар мэдээлж байсан. За цэргийн албаны тухай хуулийн дагуу зарлан дуудах мэдээллийг аваад шалтгаангүйгээр ирээгүй тохиолдолд арга хэмжээ тооцож ажиллахыг холбогд халбаны хүмүүс анхааруулж байгаа. За цэргийн насны залуус өвчлөлийн олон янзын шалтгаанаас болж цэргийн албанд тэнцэхгүй байх тохиолдол их байдаг. За тэгвэл энэ удаагийн цэрэг татлагт хамрагдаж байгаа залуус эрүүл мэндийн хувьд тэнцэхгүй байх тохиолдол өмнөх цэрэг татлагтай харьцуулахад буурсан байна. Хүн эрүүл ажид төрөхөд хөдөлгөөн дасгал маш их чухал гэдэг эмчнэр зөвлөдөг. Тиймээс жил бүрийн энэ өдрийг дэлхийн нийтээр явган алхалтын өдөр болгон тэмдэглэдэг юм. Өнөөдөр үндэсний цэцэрлэгт хүрээлэнд дэлхийн алхалтын өдрийг тэмдэглэж өнгөрүүллээ. Дэлхийн эрүүл мэндийн байгууллагын гишүүн орнууд 2025 он гэхэд хөдөлгөөний хомсдлыг 10% бууруулах зорилт таван ажиллаж байна. За манай улсад хүн амын 22% нь хөдөлгөөний хомсдолтой. За хүүхэд өсвөр үеийнхний 44% нь зурагт үзэх, компьютер тоглох, суух зэрэг идэвхтэй байдалд өдөрт 3-аас илүү цагийг зарцуулдаг байна. За эрүүл мэндийнхээ төлөө алхангаа ярилцсан өдөрлөгт 400 гаруй иргэн оролцож алхангаа ярилцлаа. Өнөөдрийн үйл ажиллагааны зорилго бол энэ алхалтын ач холбогдыг ойлгуулах ийм зорилготой. Тэгээд та бүхэн харсан бол дандаа манай залуучууд, оюутнууд, ерөнхий боловсролын сургуулийн сурагчид ингээд хүрэлцэн ирж ийн хөдөлгөөнийг сурталчилж байгаа алхалтын ач холбогдлыг олон нийтэд таниулахад одоо биечлэн оролцож байгаа нь бол энийг бол цаашид хэвшүүлэхэд бол ийм чухал ач холбогдолтой гэж бодож байна. Тэгээ Монгол Улсын ерөнхий сайд, за нэгдсэн үндэсний байгууллагын шинэхэн томилогдсон суурин төлөөлөгч ноён Тапан Мишра, за хүнс үдэ аж ахуйн байгууллагын суурин төлөөлөгчийн газар, Нүүбийн хүүхдийн сангийн суурин төлөөлөгч гээд дэлхийн эрүүл мэндийн байгууллагын суурин төлөөлөгч гээд одоо нэгдсэн үндэсний байгууллагын төрөлцсөн бүх байгууллагуудын төлөөлөгчд ирж оролцлоо. Алхангаа ярилцсан өдөрлөгт бүх насныханд үлгэр жишээ болох үс нэгэн хүн ирсэн аялын спортын мастер, за нийгмийн эрүүл мэндийн элч Дамдын сүрэн байсан юм а. За тэрээр тэтгэврт гарсныхаа дараа эх орныхоо үсгэлэнт байгаль газар нутгуудаар аялахдаа дэсвэр хатуужлаас сорж явган алхаж очдог болсон байна. Эрүүл чирэг байх асуудал бол өнөөдрийн номер 1 одоо зорилго юм шүү гэдгийг хэлэх гэж, үзүүлж харуулах гэж, өөрөө биеэр үлгэрлэн харуулах гэж ингэж одоо энэ аялал зохион байгуулсан. За ингээд жилд 12 хоногийн дотор 10,200 км зам туулж энэ аялал амжилттай зохион байгуулсан. За манай улсын хүн амын өвчлөл нас уралтын шалтгааны дотор сүүлийн 20 гаруй жилд халдвар төвчин давмгаалж, за нийт өвчлөлийн 77%-ийг эзэлж байгаа талаар алхахаар ирсэн хүмүүст нийгмийн эрүүл мэндийн төвийн эмч мэрэгчлэтнүүд анхааруулж хэлж өгч байсан юм а. За халдвар бус өвчний хангалттай шалтгаан нь зохисгүй хооллолт, хөдөлгөөний хомсдол, арх тамхины хэрэглээ зэрэг хүний өөрийн зан үйл амьдарч байгаа хэм маягтай холбоотой учраас алхах хөдөлгөөний дутагдалд орохгүй байх нь чухал гэдгийг аялагчид хэлж байсан юм а. Иргэшил Монгол улсад анх удаа кино урлыг дэмжих сан байгуулж 10 тэрбум төгрөгийн санхүүжилтийг төвлөрүүлэхээр эх оны төсвийн төсөл тусгасан. Тухайн сангийн үйл ажиллагаа нь ямар байдлаар Монголын кино урлыг хөгжүүлэхэд чиглэгдэх талаар соёл урлагийн болондоо өнөөдөр бид онцоллоо. Студид анх хоёр ажиллаж байна. Орой минь анх хоёроо. Орой минь түргээ. Мэдээлэл эхлэхдээ харьцуулалтаас эхлээ 1990-ад оноос хойш ер нь ямар дэмжлэг үзүүлж байсан бол за энэ удаагийн дэмжлэг бас яг ямар зарчмаар уран бүтээлчдэд хүрэх бол. За тэгээ. Манай улс хамгийн сүүлд 1989 онд Мантухай Сэцэн хатан кинод санхүүжилт өгч төрийн бодлохоор түүхэн уран бүтээл төрөвж ирсэн. За үүнээс хойш бол одоо төрийн бодлохоор кино хийжсэн тохиолдол байхгүй гэдээ үзэх юм бол 30 гаруй жил Монгол улсын кино урлаг нэгдсэн бодлогогүйгээр хөгжиж иржээ. За эх оны төсвийн төсөлд тусгагдаад байгаа 10 тэрбум төгрөгийн санхүүжилтийг кино үйлдвэрлэл дэд бүтцийг сайжруулах, үндэсний кино контент бүтээх, олон улсын кино наадам үзэсгэлэнд Монгол киног оролцуулах, за төрийн захиалгаар уран сайхны болон баримтат кино, хүүхэд залуучуудад зориулсан бүтээл төрөх гэсэн үндсэн 4 чиглэл зарцуулахаар төлөвлөж байгаа юм байна. Боловсрол соёлын шинжилгээ ухаан спортын яамнаас кино урлагийг дэмжих тухай хуулийг өргөн барьсан. За энэ одоо хуулийн төсөлд кино урлагийг хөгжүүлэх чухал агуулгыг багтаасан ч дутагдaltaй тал бас байгааг уран бүтээлчид хэлж байна. Нэгэнт одоо Монголын төр кино урлагийн салбарт жилдээ одоо яриад байгаа шүү дээ 10 тэрбум төгрөг одоо бид нар тусгана гэж өгөх юм бол ямар кинонд тий одоо юунд өгөх юм
тий. Тэгээ тэр шийдвэрийг хийн гаргаж явах юм. Зөвхөн одоо нэг улс төрч барьж аваад тэр шийдвэрийг гаргаж явах юм уу? Эсвэл энийг энэ салбарт нь салбарын өргөн төлөөллийг одоо хамруулсан кино урлагийн одоо юу гэдэг удирдах зөвлөлч гэдэг юм уу тий, кино урлагийг дэмжих хорооны одоо тэр мэрэгжлийн одоо хүмүүсийн оролцоог яаж хангах юм? Энэ дээр маш их анхаарах хэрэгтэй. Тодорхой хэмжээний мөнгийг төлөвлөсөн, төлөвлөгөө гаргасан. Тэгэхээр ер нь гадны улсуудаас бас судалж байгаа бах. Гадны орнууд хэрхэн хөгжүүлд юм бэ энэ салбараа? Монгол хүнийг бий болгоход соёл урлаг боловсролын салбараас гадна кино урлагийн одоо үүрэг оролцоо маш их байдаг. Бид одооноос л кино урлагийг монгол хүний сэтгэхүйг хөгжүүлэх, техник технологийн шинжилгээг авчрах нэг гарц бас дэлхийд танигдах боломж гэж харж эхэлж байна. Дэлхийд дахина кино урлагийн салбараар дамжуулаад нийгмийн сэтгэл зүйг удирддаг улс орнуудын жишээ маш их байдаг. Энэтхэг улсын Болливуудын кино үйлдвэрлэл гэхэд засгийн газрынхаа мэдэлд байдаг бөгөөд уран бүтээлүүдээрээ дамжуулаад нийгмийн суурь хүмүүжлийг чиглүүлдэг байна. Би ганцхан жишээ хэлье. Солонгосын киноны хөгжлийн корпорац гэж байж байгаа. Тэдний яадгийн хүлээж бүх юугаа зан гэдсэн. Намаа очиход киноныхоо хуулийн 5 дахь засварыг хийж яана гэж ярьж байсан байхгүй. Тэгээд тэнд юу зааж яах гэхээр шийдэх юм бол үйлдвэрлэлээс гарсан бүтээгдэхүүнийг яаж борлуулах уу гэдэг дээр байна. Кино чатрын даргатай гэрээ хийхдээ Солонгосын киноны хөгжлийн корпорац. Таны кино чатрт энэ жил гарах киноны 60% 50-60% нь Солонгос кино байна гэж гэрээ хийгээд. Тэгээ араас нь шалгад юм байна. Ингэж төрөөс киноны бодлогоор өөрийнхөө үндэсний кино урлагийг яаж авч үлдэх вэ? Яаж олон түмэнд хүргэх вэ? Яаж дэлхийд түгээх вэ? гэдэг энэ юмыг барьж байгаа байхгүй. Энэ зүүн Монгол Улсын ерөнхий сайд хүрэлцэх 2 ч удаа хуулийн төсөлтэй холбогдуулаад кино урлагийн уран бүтээлчдийг хүлээн авч уулзсан санал бодлыг нь сонссон. За хилцүүлэгт 150 гаруй уран бүтээлчид оролцож салбарын тулгамдж байгаа асуудлууд хэрхэн яаж үр дүнтэй ажиллах тал дээр санал бодлоо хуваалцсан. Энэ санхүүжилт цөөн тооны уран бүтээлчдэд аль эсвэл уран бүтээл зарцуулагдаад өнгөрөх биш, найруулагч, зохиолч, продюсер гээд багийн нэгж бүрт хүрэлцээтэй байх нь хамгийн чухал гэдгийг мөн одоо уран бүтээлчид онцлон хэлж байлаа. Одоо нэг кино юм уу 2 кинонд өгөөд өнгөрчихгүй шүү дээ. Кино урлагийн салбар чинь өөрөө кино чи өөрөө маш олон ийм үйл явц дэс дараалаас бүтдэг те. Кино зохиол бичих, кино төслөө хөгжүүлэх, кино зураг авах, пост продакшнда одоо зарцуулах те. Гэх мэтэр ингээд тэгэхээр тэр мөнгүүдийг бол тодорхой хэмжээгээр одоо бүтнээр нь биш юмаа гэхэд тодорхой энэ киноны салбарын бүх үйл явцад энэ тэгчүүгээр дэмжих үйл явц байх хэрэгтэй. Нэгдүгээр хоёрдугаар зөвхөн одоо түүхэн кино ч юм уу зөвхөн хүүхдийн кино гэж ингэж туйлшрахгүйгээр түүхийнхээ кинод ч өгөх ёстой, хүүхдэд залуучууд зориулсан уран бүтээлч өгөх ёстой. Бас одоо гадаадын кино фестивалуудад зориулсан яг уран бүтээлч хүний өөрийнх нь одоо тэр кино найруулагчийн гаргаж ирж байгаа тэр санаа сэтэл үзэл баримтлалын кинонд бас адилхан энэ тэнцүү өгж явах ёстой. Хэрвээ улсын хурлаар кино урлагийг дэмжих тухай хууль батлагдаж, кино урлагийг дэмжих санд санхүүжилт олгогдож, цаашлаад нэгдсэн бодлоготой болж чадах юм бол бид үндэсний үнэт зүйлсээ хамгаалах, ирээдүйн хойч үедээ зөв хүмүүжлийг олгох, нийгмийг эерэг төлөвшөлт хөтлөх давуу талтай. Түүнчлэн телевизийн сувгуудаар гадаадын кинонууд гарах нь багасч, үндэсний контентын үнц нь өсөх юм. Бас бүрэн хэмжээний уран сайхны киноны мэдээ сурвалжлах нэвтрүүлгээс илүүтэйгээр хүний оюун санааны ухамсарт хүчтэй нөлөөлж чаддгаа, тийм их одоо хүчин чадал байдгаа гэдгийг бид бас мартаж боломгүй юм аа. За баярлалаа хоёроо. За баярлалаа. За эх жил кино урлагийн салбарыг болоо дэмжих ийм сан байгуулж байна. За энэ сан ямар зарчмаар ажиллах вэ? Ямар санхүүжилттэй вэ гэдэг талаар мэдээллийг бид өнөөдрийн соёл урлагийн болонд онцлоо. Монголын үндэсний олон нийтийн радио телевиз, Монголын мэдээ сувг, үнс хөдөөж хөнгөн үйлдвэрийн амтай хамтран атрын 60 жилийн алдартнуудыг танилцуулж байна. Энгэрт тэтгэгдэж газарт эвээгдсэн газар тариалан 60 жил. Манай улс атар газар эзэмшсэний 60 жилийн оюун жил тохиож байна. Монголын мэдээ сувг хөдөө аж ахуйн яамтай хамтраад газар тариалангийн салбарт олон жил үр бүтээлтэй ажилласан тариаламжтыг алдаршуулж, цуврал сурвалжлагуудыг бэлтгэх хүргэж байгаа юм. За бид энэ удаагийн сурвалжлага Төв аймгийн Жаргалант сумаас бэлтгэлээ. За энэ жил цагийн гарын төлөв байдлаас хамаарат ургац хураах ажил хэд хоногор хойшилсон. Гэхдээ илүү сартай намар ивэлээ хайрлаж, яг тариа хураалтын үед цагийн гар тогтоон нартаа өдрүүд үргэлжиж угаад тариаламжтын сэтгэл үеиг байлаа. Сүүлийн 2-3 жил бороо жаахан оройтож Төв аймгийн их нутгаар гандуу байсан. Гэхдээ аль болгоныг санаандаа тааруулах билээ. Тариаламжийн хүн цагийн гарын аашинд агшиж
ургацын түрүүнд баясж явдаг. Энэ жил тааруу ургац авлаач дараа жил нөхөд авчихна гэсэн бодолтой өөдрөг хүмүүс л тариан талбайд ажилладаг юм гэдгийг Монгол улсын гавьяат механикжуулагч Бүх Баян булаг компани захирал ариун бол гэж байсан юм а. Би бол ахтайгаа хамт 1994 онд бол энэ компаниг бол хөвжилж авч ирсэн. Тэгээ энэ компани ахвал яг зах зээлийн нийгэм шилжсэн. Тэгээд социализмын үед бүтээн байгуулалт хийжсэн газар. Тэгээ яг зах зээлийн үед жоохон хүндэрсэн байсан л да. Тэгээ яг тэрнээс хойш бол одоо ингээд энэ нутгийнхаа зон олонтой энэ жаргалантынхаа ард түмэнтэй хамтраад ажилласан. Тэгээд энэ ард түмнийхээ хүчинд бид үдий зэрэгтэй өнөөдөр бүгд л одоо эрвийг тэрээр зүтгэсэн. Тариа тарина гэдэг бол тоо бодох ухаан. Энэ жил хэдийгээр талбайд уран шигийн эрэг жил төдий хэмжээний талбайгаас ургац хураана. Үүнийг урьдаар сайн тооцоолох нь хувь хүний туршлага, техникийн хүчин чадлаас ихээхэн хамаарна. Зарим хөгжилтэй улс орнуудтай зөвлөхөд манай тариаламжид хүч тэнцвэргүй талбай дээр тулалдаж байгаатай ижил гэж хэлж болно. Бороо орохгүй бол тариан дөрөв зохиохгүй нэг жилийн хөдөлмөр талаар өнгөрөх эрсдэл бий. Гэхдээ тариаламжид хөрш шороондоо итгэдэг бас хайрлах хэрэгтэй. Тариа тарих нь итгэлийг хүндэлсэн бизнес ухаан юм шүү дээ гэдгийг тэр онцолж байсан юм. Сэтгэлдээ л ажиллах гэж. Тэрнээс бол хичнээн сэтгэл байхгүй одоо ажиллаад бол тэр ажилчдаас хичнээн үрээ шинжилгээ хичнээн сайн техниктэй байгаад уурш тарилтын хугацаа тэгээд тэр чанар л байна шүү дээ. Гол нь энэ хүмүүсийн итгэл. Бид бол харилцан хийн эндээ итгэл зүйн явдаг учраас боломжтой гэж бодож байна. Монголын газар тариалан авч явах бидний дараагийн залгамж халаа болсон энэ залуучууд тэр тусмаа манай жаргалантын залуучууд бол үнэхээр сайн залуучууд төрөн гарч байгаа гэдэгт бол итгэлтэй үнэхээр баярлж байгаа. Тэргээд бас энэ залуучуудаа өгөө тийм ээ. Атрийн дараагийн 70 жил 80 жил гэдэг бол та нарын шүү гэдгийг л бас энэ хүмүүст урам өгмөр шүү дээ. Тариа хэдийгээр өндөр ургана тэр хэрээр төрөнд гудаж бүхийж байдаг. Хүн хөдөлмөрлж чадвал байгаль дэлхий харамгүй бэлгээ өгдөг гэдгийг нэг илэрхийлэл энэ юм шүү дээ гэдгийг тэр мөн хэлж байсан юм а. Салбарын шилдэгүүдийн мэдээ сурвалжлагыг үргэлжлүүлээ. Хөдөө аж ахуйн салбарт шинэ технологи бүтээгдэхүүн нэвтрүүлсэн эрдэмтдийн шилдэг бүтээлүүдийг шалгаруулж өргөмжлөлөө. Нийтдээ 20 гаруй бүтээл ирснээс 5 бүтээлийг сонгож хүнс хөдөө аж ахуйн хөнгөн үйлдвэрийн сайдын нэрэмжит грант шагналыг олгосон юм байна. Мал эмнэлгийн хүрээлэнгийн гэлмэд судлалын лаборатори эрдэмтдийн хийсэн бүтээлийг дэлгэсэн байна. Малчид цагаан орхон туулгыг эм бэлтгэлээр тусгайлан өгөх шаардлагагүй болжээ. Байгалийн ургамал усан ханднаас гаргаж авсан долоолгын найрлаганд цагаан орхоноос өрөлсөн сэргээлдэг бэлтгэлийг оруулсан. Тиймээс эм туулгын оронд үүнийг ашиглаж болно гэдгийг эрдэмтэд хэлж байлаа. Тэд энэ бүтээгдэхүүнийг гаргаж авахын тулд 10 гаруй жил ажиллажээ. Яг грант авсан бүтээлийн маань нэр болохоор малын цагаан орхиотой тэмцэх шинэ арга гэж байгаа. Шинэ аргаар бид нэр одоо энэ 7 цэг олгоод шимт хижээлийг нөхөхөөс гадна эмчилгээний үйлчилгээг бас давхар олгочихвол гэдэг шинэ аргыг одоо бүтээгээд тэр аргынхаа нэрээр энэ бүтээлийн нэрлж одоо грант энэ удаагийн грантыг авсан байгаа. Бид нэр одоо ямар ч байсан цагаан орхоо эмчлэх үйлчилгээтэй ийм урмал шингээсэн ийм 7 цэг бий болгоод байна. Мөн хөдөө аж ахуйн их сургуулийн багш нар Завхан аймагт түгээмэл ургадаг улаан сарамсыг таримл орчинд ургуулах судалгааг биотехнологийн орчинд судалж туршаад үр дүнд хүрсэн байна. Тэд нэг аймгийн нутаг дэвсгэрийн хэмжээнд ургадаг байсан улаан сарамсыг Монгол улсын брэнд болгох зорилготойг хэллээ. Сарамсыг үржүүлээ гэхээр зэрэг ихэвчлэн одоо хумсаар үржүүлдэг. Гэтэл хумсаар үржүүлэхлээр давхар одоо нөгөө сарамсны одоо хумсан дагуулгадж байгаа тэр өвчин үсгч нь давхар одоо үржиж явчихдаг. Тийм учраас одоо энэ улаан аль сарамсын одоо сүүлийн үед бол өвчл ихтэй байна гэдэг ийм асуудал байгаа даа. Тэгэхээр гэтэл биотехнологийн аргаар бол өвчнгүй ид гэж бас байдаг. Жишээлбэл мерстими ид гэдэг. Тэр хөвөрлийн идүүдийг салгаж авч ягаад бид нэр бол одоо нөгөө тижээлт орчин дотор ариун нөхцөлд ургуулад гаргаад ирэхлээр одоо өвчнгүй одоо нөгөө сарамсны үрийн их материал гарч ирж байгаа. За ийм аргыг боловсруулад энэ грантыг хүртэж байна. Энэ мэт олон бүтээлийг танилцуулж болохоор байлаа. Ургамал газар тариалангийн хүрээлэнгийн эрдэмтэд бактерийн шингэн бордоо үйлдвэрлэж ургац ариу авж байгаа дуршлаг байна. Мөн хөдөө аж ахуйн их сургуулийн багш нар малын нэмэлт хичээлээр ашиглах шинэ бэлтгэлийг үйлдвэрлэж үр дүнд хүрсэн. Эдгээр бүтээлүүд цаасан дээр бичигдсэн санаа төдий зүйл биш. Зах зээлийн эргэлтэнд ороход бэлэн болсон бүтээгдэхүүнүүд юм а. За үүнд баталгаа олгож хүнс хөдөө аж ахуйн хөнгөн үйлдвэрийн сайдын нэрэмжид грант шагналыг олгосон юм а. Нэгдсэн үндэсний байгууллагын нээлттэй удирдлага боллоо. Тус удирдлагаар тогтвортой хөгжлийн зорилгын хүрээнд хийж байгаа ажлуудаа иргэдэд танилцуулсан юм. Манай улс 2015 онд тус хөтөлбөрт нэгдэж байсан юм а.
За нэгдсэн үндэсний байгууллагаас дэлхийн улс орнуудад доктортой хөгжлийн зорилго хөтөлбөрийг хэрэгжүүлж байна. За үндсэн 17 зорилт бүхий тус хөтөлбөрийг тухайн улсын засгийн газрын дэмжлэгтэйгээр хэрэгжүүлдэг. За үүнд ядуурлыг бууруулах, хүчирхийллийг таслан зогсоох, хоол тэжээлийн дутагдлаас урьдчилан сэргийлэх, уур амьсгалын нөлөөг бууруулах зэрэг үндсэн зорилт багтдаг байна. Инх тайван цагт бид илүү их ажиллах ёстой. Дэлхийн нийт хүн ам эрүүл аюулгүй орчинд амьдрах, амьдралыг сайжруулах нөхцөл болцоогоор хангахад тогтвортой хөгжлийн зорилго оршиж байгаа юм а. Энэ нь дан ганц нэг улсын биш нийтийн эрх ашигын төлөө хийж байгаа томоохон ажил гэдгийг онцлмоор байна. Байгууллага хоорондын уялдаа холбоог сайжруулах, хөтөлбөрийн хэрэгжилтэд иргэдийн оролцоог нэмэгдүүлэх нь чухал байгааг албаныхан хэллээ. Доктортой хөгжлийн зорилгоодыг дэлхийн түвшинд хэрэгжүүлэхэд ямар хөрөнгө шаардлагатай гэдэг тооцооллуудыг хийсэн байдаг. Тэгэхээр энэ хэмжээний тооцоолыг Монголд бас хийж доктортой хөгжлийг бодлогод уялдуулж хэрэгжүүлэхэд Монгол улсад төсөвт ямар хэмжээний дац гарах вэ? Нөгөө талаасаа нэмэлт хөрөнгүүдийг бид яаж зохицуулах вэ? За үүнд магадгүй хувийн хвшлийн оролцоо ямар байх вэ? Иргэний нийгэм, ард иргэдийн оролцоог яаж илүү үр дүнтэй болгох вэ гэдэг асуудлууд яригдана. Нийгэм эдийн засгийн хөгжлийн бодлогууд нь энэ дотроо бас суугаад өгсөн байж байгаа. Хүмүүс тэгэхээр доктортой хөгжил гэхэлэр юу ч хийхгүй зөвхөн ингээ хамгаалаад явна гэд ингэх юм бол байгаль орчноо сүрүүлэх бүр яг жинхэнэ найдвартай зам руугаа орно гэсэн. Тэгэхээр тэр зөв менежмент, ухаантай зөв технологиудыг нэвтрүүлнэ гэдэг бол гол шийдэл байгаа. Энэ доктортой хөгжлийн бодлогын цаад агуулга санаа нь энд л оршиж байна. Нэгдсэн үндэсний байгууллага байгуулагдсны 74 жилийн ойг угтан нээлттэй өдрөлийг анх удаа зохион байгуулж байна. За энэ хүрээнд нэгдсэн үндэсний байгууллагаас Монгол улсад хийж хэрэгжүүлсэн ажлуудаа олон нийтэд танилцууллаа. Татвар төлөгчдийн мөнгөөр нэг бүрэн 100 гаруй сая төгрөгийн өртөгтэй нийтийн бие засах газрыг Улаанбаатар хотын 19 цэгт байгуулсан байдаг. City Toilet гэх нэртэй энэ байгууламжийн дийлэнх нь ажилдгүй гэж иргэд шүүмжилж байгаа юм. За Чингэлтэй дүүргийн 18 дугаар хороо Долоон буудлын хуучин эцэст байрлах City Toilet удаан хугацаанд хаалттай байна. Тус барилга 129 сая төгрөгийн өртгөөр 2015 онд ашиглалтанд орж байжээ. Үүнээс гадна дам даржаагийн хийдийн хашаанд мөн л ажиллахгүй нийтийн бие засах газар байна. Тус нийтийн бие засах газар нь 142 сая төгрөгийн өртгөөр бүтэж мөн л 2015 онд ашиглалтанд оржээ. Хийдийн хашаан дотор байрлах уг газар гаднаа ямар нэгэн хайг байхгүй учраас энгийн иргэд олоод орох магадлал том бага. Байршлын хувьд зам дагуу биш учраас үйлчлүүлэх хүн баггүй тойрч очих хэрэгтэй болно. Ажиллахгүй байгаа шалтгааныг тодруулахад ашиглалтынхаа зардлыг нөхөж чадахгүй алдагдaltaй учраас арга буюу хаасан их тайлбар өглөө. Олон нийтийн газар хамгийн эрэлт ихтэй тооцогддог нийтийн бие засах газар нь гэр хороолол донд эзэнгүй үүдэ барьсан байдалтай байна. Тэд хизээ хэвийн ажиллах нь тодорхойгүй гэлээ. Энийг одоогоор л яг тэгж ажиллуулах талаар бол бид нар бол ажиллуулж үзсэн л дээ. Тэгээ ерөнхийдөө өдөрт үйлчлүүлж байгаа хүний тоо бол үнэхээр хандвалаа хангалтгүй. Тэгээд энэ дээр чинь нэлээд тийм зардлууд гараа явчихж байгаа л та цалингийн зардлууд энэ угаалгаа цэвэрлэгээ тэгэл энэ зэрэг зардлууд гараа явчихдаг учраас одоохондоо бол бас тийм ажиллуулах тийм боломжтой хувьд бол харьцангуй бас боломжгүй байна л гэж байна л да. Сая гаруй хүн амтай нийслэлийн хэрэгцээг хангахад зориулагдсан нийтийн бие засах газар нь зарим тохиолдолд зориод очиход хаалттай байдаг тухай ярьсан юм а. Ер нь хотын төвөр явахад найл бахаар ер нь олддог шүү дээ. Өвөл болоод ер нь хүмүүс гадаа гудамжинд биссэн байдаг. Тэгээд халтарч унчгаа явдаг шүү дээ. Энэ 13-т нөгөө өөр ер нь л ховордоо. Ер нь л ажиллах хэрэгтэй шүү дээ. Найл байдгийм үү ерөөсөн мэддэггүй шүү дээ. Дорд үзээч онгохооч газар байдаг юм шиг л шүү дээ. Нийтийн найлын хүртээмжил ер нь Улаанбаатар жоохон хэцүү. Тэгээ байлаач гэсэн ихэнх нь хаалттай. Яг бизнесад ингээд ойр орчмынхаа би тойл дроор гэхээр хаалттай болохоор аюу хэцүү. За 2009 оноос эхлэн нийтийн эзэмшилд зориулж нийтдээ улсын төсвөөс 2 тэрбум орчим төгрөгөөр City Toilet байгуулж эхэлсэн. Нэг бүр нь 100-аас 140 сая төгрөгийн өртөг бүхий нийтийн бие засах газар нийслэлийн хэмжээнд 19 бий. 1 сая 300 мянга орчим хүн амд нийтийн нойлын асуудал хамгийн хүндрэлтэй байдаг. Хүн ам нэмэгдэж байгаа нийслэлчүүдэд өдөр бүр ажилдаг нийтийн зориулагдсан бие засах газар хэрэгцээтэй байна. Орон нутагт эхэлж байгаа нэг аяны талаар мэдээллээр үргэлжлүүлье. Сүүлийн жилүүдэд эцэг эхчүүд хүүхдээ гар утсаар олон цагаар тоглуулах, зурагтын өмнө кино үзүүлж сатааруулах зэргээр гэр бүлийн амьд харилцаа багасж байгааг судлаачид хэлж байгаа юм. За Орхон аймагт бага насны хүүхдийг дэлгэцийн донтолт өвчнөөс сэргийлэх аяныг эхлүүлсэн байна.
Цэцэрлэгийн насны хүүхдүүдэд дэлгэцнээс ангид зөв дадал суулгах, эцэг эхчүүдийг үр хүүхэдтэй эергээр нөлөөлж гэр бүлийн амьд харилцааг эрхэмлэхийг бага насны хүүхдийг дэлгэцний донтолт өвчнөөс сэргийлэх аян уриалж байна. Аяны хүрээнд Орхон аймгийн 37 цэцэрлэгийн 5,000 хүүхдийг нөлөөллийн сургалтанд хамруулжээ. Мэдээж энэ техник технологийн дэвшил сайн хэдиж гисэн өнөөдрийн цаг хугацаанд хүүхдүүд илүү донтож түүнээсээ болсон сэтгцийн эмгэгтэй болох нөхцөл байдлууд үүсчих нь харамсалтай зүйл. Аяны хүрээнд дэлгэцийн донтолт хүүхдийн бие махбод зан төлөвт олон сөрөг нөлөө үзүүлдэг өвчин гэдгийг нийгэм таниулах зорилгоор эерэг өөрчлөлтийн түүчээ төрийн бас байгууллагаас дэлгэцээс холдуулах дадлууд нэртэй ном эрхлэн гаргажээ. Номоо 3-аас 5 наснуудын сургалтанд зориулан өгчээ. Хүүхдүүд номын даалгаврын дагуу ойлгож мэдснээ зургаар буулгаж, шалгарсан бүтээлээр үзэгслэн гаргаж олонний хүртэл болгох юм байна. Эцэг эхчүүд дээр гэрийн дүрмээ хамтдаа хий, хүүхдээрээ зураг зуруулъя. Хамгийн гол нь эцэг эхчүүд оролцож хүүхдтэйгээ амьд харилцаатай байж ингэснээрээ бол гэр бүлийн уур амьсгал одоо эерэг болох. За хүүхэд бол тэр хэрээрээ хөгжих ийм одоо эхлэлийн л үрийг бид нар соёолуулахыг хүсэж байгаа. Аяныг үр дүнд хүрэхэд эцэг эхчүүдийн хандлага гол үүрэгтэйг зохион байгуулагчид нь онцолсон юм. Энэ аяныг Орхон аймгийн засаг дарга аймгийн хүүхдийн төлөө зөвлөлийн тэргүүн Батлуутын ивэлдор хэрэгжүүлж байгаа юм байна. Дотоод мэдээгээ танилцуулан олон улсын мэдээлэл сүргэжлүүдэд түргэн орчуулагч редактор Хариун Чимэгстэд ажиллаж байна. Орой минь түргий. Орой минь түргий. Гадаад мэдээг Америк нэгдсэн улс болон Европын холбооны худалдаатай холбоотой сэдвээр эхлүүлье. За Америк нэгдсэн улс Европын холбооны зарим нэр төрлийн бараа бүтээгдэхүүнд нэмэлт татвар тогтоолоо. За Вашингтон Европын холбооноос жил тутамд авдаг $7.5 тэрбум дүнтэй 160 нэр төрлийн бараа бүтээгдэхүүнээс нэмэлт татвар авахар болж байна. Тухайлбал хөдөө аж ахуйн гаралтай бүтээгдэхүүнд 25%, нисэх онгоцонд 10% татварыг тус тогтоож байна. Европын холбооч мөн одоо Америк нэгдсэн улсад хариу татвар тогтооно гэдгээ мэдэгдэж байна. Америк Европын холбоо хоёр нисэх онгоц үйлдвэрлэгч компаниудад төрөөс олгодог татаастай холбоотой асуудлаар удаан хугацаанд маргаж ирсэн. Тухайлбал Америк нэгдсэн улс Boeing компанид их хэмжээний татаас олгож шудраг өрсөлдөөний дүрмийг зөрчлөө гэж Европын холбоо үздэг. Америкч одоо Европын холбоог Airbus компанид хууль бусаар татаас өгөөд байна гэж шүүмжилдэг юм а. За энэ маргаан одоо улам өргөжих төлөвтэй болж ирлээ. Европын холбоо Америкийн эсрэг хариу татвар тогтоох асуудлыг бас ярьж байна. За дэлхийн худалдааны байгууллага Америк Европын холбооны аль альнийх нь нисэх онгоц үйлдвэрлэгчдэд төрөөс олгодог татаасыг хууль бус гэж үзсэн шийдвэрээ өнгөрсөн даваа гарагт танилцуулсан. Ингэснээр Америк Европын холбооны аль аль нь бие биенийхээ эсрэг хариу арга хэмжээ авах эрхийг олголоо гэж хэвлэлүүд мэдээлж байна. Америк нэгдсэн улсын ерөнхийлөгч Трамп Европын холбоонд нэмэлт татвар тогтоохоос гадна худалдааны алдагдлаа бууруулахын тулд Герман болон бусад улс орнуудаас авч байгаа автомашины татварыг нэмэгдүүлэхээр хэлэлцэж байгаа гэдгээ мэдэгдэж байна. Япон улс өөрийн далайн тээврийг хамгаалахад дэмжлэг болгох үүднээс өөрийгөө хамгаалах хүчний бие бүрэлдэхүүнийг ойролт орнуудын далай тэнгис рүү илгээх төлөвлөгөө хэлэлцэж байна. За Японы үндэсний аюулгүй байдлын зөвлөл ойролт орнуудын бүс нутаг дахь Америк нэгдсэн улсын тэргүүлдэг олон улсын эвслийн харуулын онгоцуудтай өөрийн хүлгүүдийг нэгтгэхээс зайлсхийсэн шийдвэрийг өчигдөр гаргасан байна. Өөрөөр хэлбэл Япон улс далайн тээврийнхээ аюулгүй байдлыг хангахын тулд бие даасан алхмууд хэрэгжүүлэхээр шийдвэрлэж байна. Тус улсын засгийн газрын их сурвалжийн мэдээлснээр энэхүү шийдвэрийг Япон улсын Иран улстай хөгжүүлж ирсэн уламжлалт найрсаг харилцаатай уялдуулж гаргаж байгаа юм байна. Мөн харуулын онгоцуудаа илгээснээр мэдээлэл цуглуулахад дэмжлэг болно гэж засгийн газрын албаны хүн мэдэгджээ. За Япон харуулын онгоцуудаа Арабын тэнгисийн хойд хэсэг Йемений эрэг Аманы буланд байрлуулж магадгүй юм байна. Хэрвээ ойролт орнууд руу төлөвлөсөн ёсоор өөрийгөө хамгаалах хүчнийг илгээвэл өөрийгөө хамгаалах тэнгисийн хүчний сөнөөгч болоод харуулын онгоцууд тэр дундаа Адени буланд далайн дээрмийн эсрэг ажиллагаанд одоо оролцож байгаа хүлгүүдийг хамтд нь явуулж магадгүй гэж шинжээчид харж байна. Бүгд найрамдах Солонгос улсын ерөнхийлөгч Мун Жэ-иний олон нийтийн дундх нэр хүнд түүний тангараг өргөснөөс хойш анх удаа хамгийн доод түвшинд хүртлээр буурсан байна. За тус улсын эдийн засгийн өсөлт суларч хууль зүйн сайд нь улс төрийн дуулааны дунд огцорсон нь ерөнхийлөгчийн нэр хүнд олон нийтийн дунд унахад гол хүчин зүйл болсон байна.
Тус улсын судалгааны Golap компанийн явуулсан судалгаагаар ерөнхийлөгч Мун Жэ-иний нэр хүнд өнгөрсөн 7 хоногоос 4-1-ээр буурч 39% хүрчээ. Санал асуулгад оролцсон иргэдийн 53% нь ерөнхийлөгчдөө сэтгэл дундуур байгаа гэдгээ илэрхийлсэн байна. Түүнчлэн ерөнхийлөгч Мун Жэ-инийг дэмждэг гол суур баазч сулрах төлөв ажиглагджээ. Өөрөөр хэлбэл түүнийг хамгийн их дэмждэг залуучуудын итгэл суларч байгааг ажиглагчид онцолж байна. Судалгаанд оролцсон залуучууд хууль зүйн сайд огцорсон явдлыг дэмжиж байгаа гэдгээ илэрхийлжээ. Тус улсын хууль зүйн сайд Чок Кук авилга хэл хахуулын хэрэгт холбогдож улмаар өнгөрсөн даваа гарагт үүрэгт ажилласаа огцорсон. Тэрээр ерөнхийлөгч Мун Жэ-ийн хамгийн ойр хүрээлэл байдаг улс төрчдийн нэг гэгддэг юм байна. Америкийн нэгдсэн улсын эрчим хүчний сайд Рик Перри Украинтай холбоотой дуулаан тэргийн улмаас албан тушаалаасаа огцорч байна. Тэрээр Украиний эрх баригчид болоод Америкийн нэгдсэн улсын ерөнхийлөгч Дональд Трамп нарын улс төрийн асуудлаар утсаар ярихад голлох үүрэгтэй оролцсон гэдэг үндсэлээр огцорч байгаа юм байна. Тэрээр өнгөрсөн 7 дугаар сард Украиний ерөнхийлөгч Владимир Зеленскийтэй утсаар ярихыг ерөнхийлөгч Трампад уриалсан гэж сэжиглэгдэж байгаа юм байна. Америк Украиний төрийн тэргүүн нарын утасны яриа Америкийн төлөөлөгчдийн танхим ерөнхийлөгчөө хууль зөрчсөн эсхийг мөрдөн шалгах ажиллагааны гол сэдэв болоод байгаа. За утасны ярианы тэмдэглэлээр бол Трамп ерөнхийлөгч Украиний ерөнхийлөгчтэй утсаар ярих үедээ Америкийн нэгдсэн улсын дэд ерөнхийлөгч асан Жо Байдны хүүг мөрдөн шалгахыг шаардсан болох нь илэрсэн. За Жозеф Байдны хувьд Америкийн нэгдсэн улсын 2020 оны сонгуульд арчилсан намаас ерөнхийлөгчд нэр дэвших төлөвтэй байгаа. Огцорч байгаа сайд Перри өнгөрсөн 5 дугаар сард болсон Украиний ерөнхийлөгчийн тангараг өргөх ёслолд Америкийн төлөөлөгчдийг ахалж оролцсон юм байна. Мөн Перриг Трампын хувийн өмгөөлөгчтэй харилцаа холбоотой ажилдаг гэж сэжиглэж байна. Ерөнхийлөгч Трамп хууль зөрчсөн эсхийг шалгах ажиллагааг явуулж байгаа Конгресст гарчилсан намынхан 7 дугаар сард 2 ерөнхийлөгч утсаар ноцтой асуудал хэлэлцэхэд оролцоотойг нотлох баримтуудыг олж авахын тулд Америкийн нэгдсэн улсын эрчим хүчний сайдаас огцорж байгаа Перриг байцаалтанд дуудсан байна. Америкийн нэгдсэн улсын иргэний агарын тээврийн онгоц үйлдвэрлэгч Boeing компани 737 Max загварын нисэх онгоцны нислэгийн хянах систем доголдолтой байгааг холбооны агарын тээврийн удирдах газраас нууцлсан байж магадгүй асуудал сөхөгдөж байна. Өчигдөр Америкийн томоохон хэвлэлүүд 2016 онд 737 Max загварын нисэх онгоц нислэг үйлдэх гэрчилгээгээ авахын өмнө Boeing компанийн нэг нисгэгч туршилтын нислэгийн үеэр онгоцны нислэг хянах систем доголдоод байгаа тухайга компанийн нэгэн ажилтнанд хэлсэн болох нь нотлогдсон тухай мэдээлжээ. Энэ тухай мэдээллийг Конгрессийн мөрдөн шалгах баг хэвлэлд өгсөн байна. Гэвч Boeing компани тухайн үед ажилчдын хооронд яригдсан асуудлыг дэлгээгүй юм байна. Иймд тус компани онгоцныхоо аюулгүй системийн талаар иргэний агарын тээврийн удирдах газартаа ташаа мэдээлсэн байж магадгүй асуудал үүсэж байна. Boeing 737 Max загварын нисэх онгоцны нислэгийн аюулгүй байдлын хяналтын системийн доголдлоос болж 2 удаа осол гарсан гэсэн урьдчилсан дүгнэлт гарсан байгаа. Нэг нь өнгөрсөн оны 10 дугаар сард Индонез улсад, нөгөө нь энэ оны 3 дугаар сард Этиоп улсад болсон. Эдгээр ослын шалтгаан хоорондоо төстэй байсан учраас Boeing-ийн 737 Max загварын онгоцны систем доголдолтой байв уу гэдэг өнцгөөс мөрдөн шалгалтыг одоогоор зохион байгуулж байна. Boeing компани удирдлага энэ мөрдөн шалгалтанд хамтарч байгаагаа мэдгдсэн боловч ажилчдын хооронд болсон яриаг яагаад нууцласнаа тайлбарлахаас одоогийн байдлаар татгалзаж байна. Америкийн нэгдсэн улсын иргэний агарын тээврийн удирдах газарч гэсэн Boeing-ийн онгоцонд нислэг үйлдэх зөвшөөрөл гаргасныхаа төлөө олон талын шүүмжлэлтэй тулгарч байна. Үзэгчдээ олон улсын онцлог мэдээллүүдээс танилцууллаа. Баярлалаа Арин Чимгээ. За үргэлжлүүлээд спортын мэдээллээ би танилцуулна. Студид спортын сэтгүүлч Гэрэл Цэцэг ажиллаж байна. Орой минь төргий. Орой минь төргий. За өнөөдөр үзэгчдэдээ хөлийн чандад болон эх оронд өрнөж буй спортын үйл явдал, тэмцээн уралдааны талаар онцлог гэсэн мэдээллүүдийг хүргэхээр бэлтгэлээ. Эхний мэдээлэлээ хүргэе. Falcons клубын нэрэмжит футзалын аврах шалгаруулах тэмцээн Монголын хөл бөмбөгийн футзалын ордонд өнөөдөр эхэллээ. За энэхүү тэмцээнд нийтдээ 32 багийн 300 гаруй тамирчид өрсөлдөж байна. Тэмцээний шилдэгүүд нэм гарагт тодорхой юм. Хөлбөмбөгийн томоохон клубүүдийн нэг Falcons клуб нь хүүхэд залуучуудыг хөлбөмбөгийн спортоор хичээллүүлэх ирээдүйн шилдэг тамирчдыг бэлтгэх үүднээс өөрсдийн үйл ажиллагаагаа явуулдаг. Тус клуб нь байгуулагдсан цагаас хойш олон амжилтын эзэн болсон билээ. Тухайлбал тус клубын өсвөрийн багуудын амжилтуудаас дурдвал 12 нас хүртэлх октийн багт футзалын аварга, улсын аваршилрах тэмцээний алтан медаль хүртсэн бол 14 хүртэлх насны октийн баг нь бүгд найрамдах Хятад ард улсын нэрийн хотод болсон олон улсын тэмцээнд төрүүлжээ.
Харин хүүгүүдийн 10 хүртэлх насны баг улсын авар шалруулах тэмцээний мөнгөн медаль хүртсэн бол 14 хүртэлх насны баг нь улсын авар шалруулах тэмцээний хүрэл медаль хүртсэн зэрэг амжилтуудыг үзүүлжээ. Энэ ч үднээс ирээдүйн шинэ залуу тамирчдыг бэлтгэх үүднээс үсрийн тамирчдын дунд өөрийн клубын нэрэмжит тэмцээнийг жилдээ 2 удаа зохион байгуулдаг байна. Үүний нэг нь футзалын авар шалгаруулах тэмцээн юм а. За Falcons клуб маань одоо жил болж байна. Ер нь жилч арай болоогүй байна. Төрөний хэлсэн олон одоо компаниудын олон ивент итгэгч нарын одоо сэтгэл зүрхэн дээр явж идэг. Энэ бүгдийн одоо уяг дасчихгүйсэн гэсэн үднээс энэ хүүхдүүдэд багаас нь одоо хөлбөмбөгийн зөв сургалттай болгож зөв хөлбөмбөгийн сургалтыг одоо явуулах үндсийг тавьж эхэлж байгаа маа. Энэ жилийн Falcons клубын нэрэмжит футзалын авар шалруулах тэмцээнд та улдургийн 6 сургуулийн багууд оролцож байна. Тэмцээн эрэгтэй 10, 12, 14, 16 нас гэсэн ангилалд явагдаж байгаа бол эмэгтэй мөн адил дээрх 4 насны ангилалд хурдурж ахвалсан байгаа сорж байгаамаа. Өнгөрсөн жилийн Falcons клубын нэрэмжит тэмцээн гадаад талбад явагдаж байсан бол энэ жил футзал нь зохиогдож байна. Өнөөдөр тэмцээний хэсгийн аваргын төлөөх тоглолтууд боллоо. Маргааш тэмцээний хагас шигшээ болон шигшээ тэмцээнүүд явагдаж 4 насны ангиллын аваргууд тодорно. 2019 оны Улаанбаатарын хотын аварга шалгаруулах граунд гольфийн анх дугаар тэмцээн боллоо. Энэхүү тэмцээнд 200 тамирчин оролцож шилдэгүүдээ тодрууллаа. Японы улсад 1982 онд анх үүссэн граунд гольфийн спорт нь манай улсад сүүлийн жилүүдэд хурцтай хөгжиж байна. Энэ спортоор ялангуяа ахмадууд хичээлж олон улсын тэмцээн уралдаанд амжилттай оролцож байгаа лээ. Улаанбаатар хотын авраг шалгаруулах анх дугаар тэмцээн Чингэлтэй дүүргийн 19 дугаар хороонд байрлах соёл амралт аяж жуулчдын цогцлборт боллоо. Энэ удаагийн тэмцээнд эрэгтэй 84 тамирчин, эмэгтэй 116 тамирчин өрсөлдөж шилдэгүүдээ тодрууллаа. Тэмцээнд олон улсын тэмцээнд оролцож амжилт гаргасан шилдэг тамирчид оролцсон ихээхэн онцлогтой байгааг зохион байгуулагчид онцолж байлаа. Энэ удаагийн тэмцээнд хөдөө орон нутгаас тамирчид оролцохоор өргөн баг бүрэлдэхүүнтэй ирсэн байна. За энд Азийн авраг шалгаруулах тэмцээний алтан мөнгө хүрэл медаль тамирчид өнгөрсөн онд болсон Монголд болсон. За мөн саяхан хэд хоногийн өмнө Европын анх дугаар нээлттэй тэмцээнд оролцож мөнгө хүрэл медаль авсан 2 алтан мөнгө эзэн Аранга аймгийн одоо Туяа нийслэлийн хан уул дүүргээс орж байгаа тамирчин ган төмөр нар хүрэл медаль авсан олон улсын тэмцээнд оролцож. За энэ хүү тамирчид маань одоо ийм өндөр зэрэглэлийн одоо тамирчид оролцож байгаагаар онцлог болж байна. Тэмцээнд эрэгтэйчүүдээс Төв аймгийн тамирчин Аргачаа тэргүүн байрыг эзэлсэн бол Сонгоо Архан дүүргийн тамирчин Сэмэр 2 дугаар байрт шалгарлаа. 3 дугаар байрт Архангай аймгийн тамирчин Бямдорч шалгарсан юм а. Харин эмэгтэйчүүдээс Баянгол дүүргийн тамирчин Нэмж авт төрүүлсэн бол Замчин салбар хорооны тамирчин Ринцэн Цоо, Ринцэн Хорл нар удах байруудад орлоо. Тэмцээний үеэр алтан бөмбөгийн цомын эзэдийг шалгаруулсан 12 хүнийг энэ цомоор шагналаа. MG Cup 2019 Монгол улсын өсөх эдэр начин гавьяат дасгалжуулагч хурандаа Довдонгийн даш жамцын нэрэмжит жудаа бүхий өсвөр үеийн тэмцээн Монгол бүхийн өргөнд эхэллээ. 17 дахь жилдээ зохион байгуулагдаж байгаа энэ тэмцээнд 30 гаруй байгууллагын 400 гаруй тамирчид оролцож байна. Монгол Японы хамтарсан MG нийгэмлэг Монголын жудаа бүхийн холбоо хилчийн спорт хорооноос Монгол улсын өсөх эдэр начин гавьяат дасгалжуулагч даш жамцын нэрэмжит тэмцээнийг жил бүр уламжлал болгон зохион байгуулдаг. Энэхүү тэмцээнд Монгол улсын хөтөлбөрийн баатар, Олимпийн авраг Төвшинбаяр, Дэлхийн авраг Цагаанбаатар зэрэг олон тамирчид энэ тэмцээнд хүч үзэж олон улсын давцанд өрсөлдөх гараагаа эхлүүлж байсан төвтэй. Монгол улсад жудаа бүхий спортыг хөгжүүлэх өсвөрийн тамирчдын ур чадварыг дээшлүүлэх зорилготой энэхүү тэмцээнд тамирчид 24 жинд хурдж ахвалсан байгаа сорж байна. Тэмцээнд нийслэлд үйл ажиллагаа явуулж байгаа жудаа бүхийн клубүүдээс гадна хөдөө орон нутгаас тамирчид ирж оролцож байгаа нь өмнөх жилүүдийнхээс өргөн цар хүрээтэй зохион байгуулагдаж байгааг зохион байгуулагчид онцолж байна. За манай өсвөрийн бугай залуучуудын тэмцээнийг манай Монголын жудаа бүхий холбоо бол маш олон тэмцээн явуулдаг. 20 гаруй тэмцээн жил болгон явуулж байгаа. Тийм учраас энэ хүүхдүүд бол одоо ер нь өөрийнхөө хизээ язаны одоо барилддаг юм шиг одоо ийм барилдааны дуршлаг суудсан энэ олон улсын төвшөнд харагдаж байна. Энэгээр концлагтай болж байна. Тийм учраас Монголын одоо жудоочдын ирээдүйн одоо аваргууд, олимп дэлхийн аваргууд бол энэ тэмцээнээс төрөн гарах нь бол одоо баарахгүй гэдэг одоо ийм сайхан сэтгэлтэй байна. Энэ удаагийн тэмцээнд Оросын албаны улсын Якут хотоос 18 тамирчин оролцохоор иржээ. Оросын албаны улсын Якут хотын баг анх 2011 оноос эхлэн оролцож эхэлсэн бөгөөд тэмцээнд ялах нь гол нь биш, туршлага солилцох үдээс жилбэр ирж оролцдог гэдгээ багийн дасгалжуулагч Дэмдэндорч хэлсэн юм а.
Олсоос ирж байгаа хүмүүс чинь жоохон тийм ногоон дуу бэлэн биш. Тэгээ яг энийг хараад ингээд сайн их юу туршлага сурж байгаа байхгүй. Тийм учраас би энэ тэмцээнд ирэхдээ маш их баяртай байдаг, маш их өндөр сэтгэлтэй ирдэг. Өмнө медаль авчихсан хүрл мөнгө медаль. Тэгээд одоо өнөөдөр бол одоохондоо нэг охин хүрл медальд баярлах бэлэн болсон байгаа. Тэгээ өөр том жингийн хүмүүсд нь баярлдаг байна одоохондоо. Хүлээгээл ингээд тэмцээний яг одоо ажиллагаа явуулж байна. Өнөөдөр тэмцээний зарим жингийн шилдэгүүд тодорлоо. Маргааш тэмцээний 2 дахь өдөр үлдсэн жингүүдийн аваргууд тодорч 2019 оны MG Cup тэмцээн өндөрлөө. Монголын мэдээ хөтөлбөр шинжлэгдлээ. Та бидэнтэй 7 хоногийн даваагаас баасан гаригийн 11-ээс 14 цагийн хооронд хамт байснаар тухайн өдөр эх оронд болоод олон улсад болж байгаа үйл явдлын мэдээллийг цаг алдалгүй шуурхай авч өнөөдөртөө өөрөө цуг алхах болно. Өдөр бүр нэг шинэ мэдээллийг танд хүргэхээр түүх, шинжлэх ухаан, зөвлөгөө, сошиал ертөнцийн сонин сайхан Монгол хүний аюулгүй байдлын хуваар зочдтой ярилцаж мэдлэгийг танд өнгөлөх болно. Та ч манай шинжлэн зассан хангар студийн зочин байж болно. Хол явахгүй хотын төвд хүмүүст хэрэгтэй мэдээллийг хангар студийн зочны ярилцлагаар түмэнд түгэх болно. Үзэг шаны санал хүсэлтийг ярилцлага бүрээнд онлайнаар авах болно. Та шинэ бүхний шинэлэг санааг, мэдлэг туршлагаа бидэнтэй хуваалцаарай. Монголын мэдээ хөтөлбөр Монголыг төлдөх мэдээллийн цонх тань байх болно. Даваагаас баасан гарагийн 11-ээс 14 цагт та суугаа Монголын мэдээ сувг дээр тааруулаарай. Монголын мэдээ хөтөлбөр шинжилгээ. Засгийн газраас Монгол улсын урт хугацааны хөгжлийн бодлогыг боловсруулж эхэлсэн. Энэ хүрээнд эдийн засаг, хот хөдөөгийн бүсчлэл, түүх, өв соёл, үндэсний аюулгүй байдал гээд улс орны хамгийн чухал сэдвээр олон талын байр суурийг хүргэх зорилготой алсын хараа хилцүүлгийн нэвтрүүлгийг Монголын үндэсний олон нийтийн телевизийн 1-2 дугаар сувгаар 7 хоног бүрийн даваа мегмар гарагт бэлтгэн хүргэж байна. Баатрин талбай хан гэрдорд Монголын мэдээ сувгийн ярилцлагын төв цэг. Үйл явдлын халуун цэг яг эзнээс нь хамгийн чухал ярилцлага энд өрнөж учир шалтгаан бодит байдлыг нэмэлт тачиргүй бид танд хүргэнэ. 7 хоногийн даваагаас баасан гарагуудад 11-ээс 14 цагийн хооронд тухайн өдрийн үйл явдлын гол баатартай бид хан гэрд студид ярилцах болно. Спортын ертөнцид өрнөж байгаа онцлог гэсэн томоохон тэмцээн уралдаан болон их орны мэдээллүүдийг хүргэлээ. Цагаагийн мэдээллээс одоо танилцуулъя. За хөтөлбөрийн эхэнд цагаагийн төв байгууллага болон онцгой айлын ерөнхий газраас цагаагийн төлөв байдал эрс муудж байгаа холбоотой сэрэмжлүүлэг мэдээллийг эзэж тавхан төргсөн. Та дарин ойрын өдрүүдийн төлөв мэдээллийг дэлгэснээс арцгаана. Үлгийн чөндөө 3 хэм хүйтэн өдөртөө 7 хэм дулаан байна. Улаангомд шөндөө 4 хэм хүйтэн өдөртөө 8 хэм дулаан байна. Ховдон шөндөө 2 хэм хүйтэн өдөртөө 12 хэм дулаан байна. Алтай чөндөө 7 хэм хүйтэн өдөртөө 6 хэм дулаан байна. Улаастад шөндөө 8 хэм хүйтэн өдөртөө 6 хэм дулаан байна. Тосон цэнгэл чөндөө 10 хэм хүйтэн өдөртөө 5 хэм дулаан байна. Баянгор чөндөө 7 хэм хүйтэн өдөртөө 8 хэм дулаан байна. Мөрөн чөндөө 8 хэм хүйтэн өдөртөө 5 хэм дулаан байна. Хатгал чөндөө 11 хэм хүйтэн өдөртөө 4 хэм дулаан байна. Цэцэрлэгт шөндөө 7 хэм хүйтэн өдөртөө 7 хэм дулаан байна. Хар хоринд шөндөө 6 хэм хүйтэн өдөртөө 8 хэм дулаан байна. Арвахэрт шөндөө 6 хэм хүйтэн бол өдөртөө 9 хэм дулаан байна. Булганд шөндөө 9 хэм хүйтэн өдөртөө 7 хэм дулаан байна. Дарханд шөндөө 6 хэм хүйтэн өдөртөө 7 хэм дулаан байна. Эрдэнэтэд шөндөө 6 хэм хүйтэн өдөртөө 6 хэм дулаан байна. Чойрт шөндөө 6 хэм хүйтэн өдөртөө 8 хэм дулаан байна. Сүхбаатарт шөндөө 7 хэм хүйтэн бол өдөртөө 7 хэм дулаан байна. Зүүн хараад шөндөө 7 хэм хүйтэн өдөртөө 8 хэм дулаан байна. Зүүн модод шөндөө 7 хэм хүйтэн өдөртөө 4 хэм дулаан байна. Багнуурт шөндөө 10 хэм хүйтэн өдөртөө 4 хэм дулаан байна. Чингист шөндөө 6 хэм хүйтэн өдөртөө 10 хэм дулаан. Барууртад шөндөө 1 хэм хүйтэн өдөртөө 8 хэм дулаан байна. Чаосанд шөндөө тэг хэм өдөртөө 9 хэм дулаан байна. Мандалговд шөндөө 6 хэм хүйтэн өдөртөө 10 хэм дулаан байна.
Далан задгадад шөнөдөө 3 хэм хүйтэн өдөрт 12 хэм дулаан байна. Хамбогдод шөнөдөө 1 өдөрт 12 хэм дулаан байна. Сайн шандад шөнөдөө тэг хэм өдөрт 10 хэм дулаан байна. Замын өдөд шөнөдөө тэг хэм өдөртөө 11 хэм дулаан байна. Нийслэл Улаанбаатар хотод шөнөдөө 6 хэм хүйтэн өдөртөө 6 хэм дулаан өвөл багасна гэсэн цаг агаарын урьдчилсан төлөв мэдээлэл гарлаа. Бямгаргийн цагийн үед мэдээллийн хөтөлбөрийг танилцууллаа. Анхаарлаа хандуулсан үзэгч танд баярлалаа. Таны амралтын өдрүүд ая тухтай сайхан өнгөрөх болтугай.